Чи Монголын төлөө явж байгаа хүмүүс ийг бол Монгол худалдагдсан гэдэгт бол итгэлтэй байна. Ер нь газар нутгийн бүрэн бүтэн байдал нь алдагдчихлаа шүү дээ. Тэ. Жишээ нь оюутлогоо оюутлогоо хэсгүүлээл 5 толгой тэ одоо 5 толгойг үзгэлэх гэж байна. Ингээд үзгэлээд байвал тэгээд хүн амын хүний хайвалгүй байдал, газар нутгийн хайвалгүй байдлыг л бид нэр хамгаалж ямаар байна. Уг нь. Бид нар газаргүй бол яах юм? 1000 гişг лөө байна. Гişг газаргүй хөл гэдэг шиг тийм ээ. Өөр Монголын хэвтүүд яаж ухсгалаа? Юу нэ оюу толгоор ер нь очиж үзсэн үү? Ер нь 5 толгойд бол би очиж ирсэн. А оюу толгоор одоо бид нар нэг очих санаатай байна. Оруулах уу та нарыг дээр нэвтрүүлэх үү? За ер нь тэгээд яах вэ яах? Харуулуд нэг Монгол хүмүүс юм болохоор бид нэг юм шалгах гэж явж байна гэхдээ оруулах нь л та. Өчрөө хэлээд л орох гээд үзсэн дээ. Гэхдээ бас харьцангуй та нарыг бас хүлэмжшүүрсэн байх шүү. Гадуур одоо ингээд нэг хөх Монгол, даяар Монгол ингээд Монголоо гэсэн тэр зүйлийг тухайн үед хүмүүс нэг юм хятад оолны газар дэлбэлдэг хүмүүс л гэж ойлгосон юм шүү. Тэгээ одоо бол тэгж ойлгож байна. Тий, одоо бол арай л бас юм явж л байна. Тий. Өшөөл олон болгол дэлгэрүүлмээр байна. Санхүүг л байгаад байна. Санхүү. Ерөөсөө л ганц гацаа бол тэр шүү. Тэгэл бас залуучуудаа өргөдөв. Бид нар чинь тийм ажиллагаанд явах чинь хар гэрн баг авгаа хөхт нь хоосон оно л байж байгаа шүү. Тий шүү. Тэгээ өөрхий тэр чинь өөр ажил хийгээд авгаа хөхтөд тийчих болно. Гол нь нөгөө Монголоо гэсэн зүрхэн зөвхөлөд байхгүй юу? Гэвь тэгэл хэдэн эмэгтэй дуучдын клип ивент итгэж яхаар өгнө. Та нарт ирээд мөнгө өгдөг юм байна. Өгөхгүй юм шүү дээ. Та нар хаана одоо яаж юу өрөө байр төрөөслөх юм хаана байна? Одоо офисын хөлтөлбөр алхачаал байж байна. Тийм үү. Тий. Сарын дүрийн сүүдийн нэг өг. Өгнө нэг компани нэг офис гаргаад өгчихтөл нэг өрөөний асуудал сайн юм шүү дээ. Тийм үү? Та нар ямар гэнэ? Цугларч юм хүм уулах гэж байна тийм ээ. Тамга тэмдэг авцсан тийм бүх Монгол тамга тэмдэг байх. Танаа лого могоч одоо юу вэ? Ер нь хас тэмдэгчтэй манайх чинь. Ер нь хасыг манайх их буруу ойлгоод байдаг. Уг нь бол манай Монголын юм байна. Би одоо баримтан даанч болтохгүй юм л да. Нацаг дөрж гитлэр хоёр уулзчихсэн гэсэн сорог сонсогдоод байгаа хөөе. Яг нөгөө гитлэрийг нацист намаа байгуулж байгаа гэдэг. Тэгээд манай монголч нь цагаан сохор шуугаа шүтдэг. Тийм ээ? Тийм. Хас тэмдгээ шүтдэг. Тэгээд миний зүгээр багцаагаар гитлэр болохоор бүргэд аваад доор нь хастаа хийсэн шүү. Тэр ер нь бол үл дэлт хэл бэлгэдэлтэй хас тэмдэг л. Үл ялагдах юм л бэлгэнэ. Одоо манай хар сарныг ямара та нартай хэрв? Аа бид нар уулзалтнаа. Амраач одоо бас энэ хас тэмдэг машин уртлаас тэмдэг шүү дээ. Тий. Хүмүүс бас тэрэнд нэг дуртай. Тий. Тий. Ан хойлгодог л байсан баг тийм ээ. Тийм үү. Ер нь тэр улаан, хар, цагаан гэдэг гурван өнгөний зохицолтолгой бол бас хамгийн гоё өнгөнийхөө хувьд л байна. Хамгийн одоо шийдэл нь хамгийн зөв шийдэл гэдэг. Яг л та. Энэ нацаг дэрж гитлэрээр уулзчихсан гэсэн та хаанаас сонсч юу? Амиг төвөгч хүм ярьж исэн. Аа за. Тий. Манайд ч одоо бас төвөгч нар ирж юу яа. Хичээл заа. Оо. Би ч тийм залуучуудаа бас төвхөө мэд танаар. Аа. Төвхөө мэдхгүй ойд төрсэн сарвчтай адилхан гэдэг шүү. Тийм учраас төвхөө мэд. Бахарх төвхтэй бичиж юм. Төвхгүй ард юм биш тийм ээ. Тийм учраас эрдэмтдийг урьж авчирч бас аялал их зүйлтэй. Залуучуудаа. Энэ та нар одоо энэ хорих байгууллагуудаар явдаг юм. Ерөн хэдэд очсон. Залуучууд ном тараасан. Тэнцвэл олон мянган залуучууд. Сайхан сайхан залуу. Тийм. Их баярлж ийлээ. Аа. Тэгээ бид нар та нарыгаа мартаагүй шүү, тийм ээ. Та нар адилханд Монголын үр сат шүү. Өнөө амьдрал тагаараа үз. Би Монголын ном очиж тараасан. Шоронгу дэлхийн анхны орн болосоо гэж боддог байхгүй. Уг нь Шоронгу янхангу орн биш шүү дээ. Монгол тийм. Тийм. Тийм байсан оролдоо. Янхнуутай хэл тэмцэж. Яг нот нэг юм бид нар их хэсэг их тэмцсэн юм аа. Ямар сайн дээр үсээ нуусан гэсэн тий. Үсээ нуусч байсан л да. Тэгээд цаана нөгөө юу ийм бай. Хүний ирэх гэж байт. Аа тэгээд яг нөгөө
үйлдэл дээр нь бариад тухаар тэднэр чинь би энэ нь тайртай нүдэ сууж байгаа гэж хэлчихэ. Тэр ч одоо нөхрийн нь бариад тухаар тэднэр чинь би энэ нь тайртай нүдэ сууж байгаа гэж хэлчихэ. Тэр ч одоо нөхрийн нь барьж хэвчээ одоо эхнэрийнхэн үсийг хүссэн болчих гээд байдаг хэрэг. Тийм нэг зовлонгууд байна. Тэгээд тэгээд одоо ямар шарга байхгүй шүү дээ тэр гэж. Яаж члахгүй. Монголд одоо хэр зэрэг их янх мэд юм. Яг тийм тодорхой тоо бол Улаанбаатарын үүдэн дээр одоо байх үү гэдэг. Улаанбаатарынхаа үүдэн дээр байна. Энэ солонго хуучин солонго шүү дээ. Тэрний Марко Поло тэрүүгээр их байна. Ер нь тэмдэгүүл байна дөө. Баян зүрхэн дээр бүхэн өргөний ардталт байна. Тэгэхээр харамсмаар нь 14-т өгөх гэсэн шүү дээ. 14 настай. За барай тавла та нар дээр яг цагдаа байгуулах зүрхэж хөө. А ян зүрээр үтсэн. Тэгэл өөрт нь учралж үтсэн дээ. За мэд үе юм бэ тийм бэ. Зарим нь ойлгоно, зарим нь ойлгохгүй төрч хэцүү зовлонтой. Тэгээ та нар ч одоо бүр нийгмийн том сэлэс гэдэг шүү. Зүгээр сайн дурын тийм. Имчлэх гээдээ. Имчлэх гээдээ. Гэхдээ энэ Монголын энэ гендрийн асуудал бас айгүй хэцүү болчих шиг байна. Бид нар нэг сөвөлд судлаад үзэхэд юу вэ? Таван эмэгтэйд нэг хэрэгтэй. Нөгөө залуучууд нь арх хугаа талгалцсан. Эсвэл солонгос явцсан. Эсвэл шоронд орцсон. Тэгэхээр зүгээр миний хувийн бодлоор бол энэ олон их нэртэй байлаа баталсан байна. Энэ үндэсний авч үлдээл гэж байгаа. Амгасаа Монгол хаад найдаж гисэн тийм байсан тий. Тий. Сүүл манлаа хонд амд зэр бүгд л. Одоо яг баг зөөр худлаа хүнд ихэд л манай их хурлын гişүү бизнес бүгд 3 4 их нэр байна шүү дээ. Тэгээ ярихгүй л байгаа болохоос. Тийм ярихгүй л байгаа болохоос шаа. Дээр нь энэ нөгөө хүүхдийн овгийн асуудал байна шүү дээ. Тэр нь хуульчлаа батлаад өгч юм бол хүүхд эцэгтэн эцгээс олдож ихэс унс нь үнэн юм чинь. Ягаад эцгэрээ бахархаж эцгийн овгоор явж болдог вэ? Тийм ээ. Наа хэдэн ихнэр нь хоорондоо өсөлттэй ажилласаа валард юм болов. Одоо овг нь энэнийг монголчууд ойлгоч марлах юм л да. Систем чинь өөр хүүхдэд үлдэх гэж л юм явж байгаа шүү дээ. Тийм ээ. Өөр хүүхдийн төлөө л явах. Тэгээ энэ тэгээд манай энэ төрийн сайн удирдахч төрөхгүй байх гэж ярих юм үнэн үү тэр Монголыг нэг аваа явчих нэг тийм ер нь нэг сайн манлайлагчгүй болчиход байна л да. Одоо бол ард түмэн яг хүлээлттэй байдлаа хатдаг. Хин гарчих хин өрөөлөх нь гэдэг. 12 өрөөлөлт зүв аваа явуул одоо би зүгээр Монголын ард түмнийг боддгийн. Одоо чинь такси түрээсээр авчаа тийм ээ. Тэгээ яаж игэл ар гэрэг тэжээгээд яваал нь шүү дээ. Болол. Тийм болгоол нь шүү дээ. Тийм ээ. Хүүхнүүд нь захтэр зөксөд юм уу урагшаа 8-аад явал яаж игэл тэжээгээд байгаа. Уг нь бодлоор бол сайхан өдрөдөө гэх юм бол энэ хүмүүс ч өшөө урттай байх шээ. Бид нар анх Хөх Монгол бүлгмэй байгуулахдаа ямар нэр хүүг бол ярилцчихсэн. Тэгэхэд нөгөө эзэн Чингис хааны хэлсэн үг гэдэг. Хөдөлгүйн дэд Хөх Монголоо гэж. Монголчуудыг зөв цал зөв нэгтгэж чадах юм бол ерөөсөө тийм урттай арт байхгүй. Тэр агуу дайнуудыг ч гэсэн тийм агуу байлдан дагуултуудыг тэгжил хийчихсэн шээ. Монгол цэрэг. Тийм олоолаа байгагүй шээ байсан. Тэр чинь тийм хурдтай л байгаа. Ямар ч тал Монгол зэрэг морин дээрээ удаа явдаг байсан гэж. Гэтэ одоо солонгос 17 дугаар зууны үед чинь нэг боол гинжилчээр худалдтдаг байлаа. Тэгэхээр мөнгө зоосоор авал тий. Тэгэхэд манайд одоо сая солонгос гаргах ажилтан гаргана гэж очрууллаа шүү дээ. Монгол залуучууд бэр юмгүй. Бүр хоноолаа тийм ээ. Тэгэхээр тэр чинь хамгийн эрүүлүүдийн шалгалт аваа явчих. Тий, шилдгүүд нь бүр цусандаа одоо өвчнгүү яг Монгол цустай цэвэр бие авч явж байгаа ирүүлүүдийн тий, мөршүүдтэй нөхцөл үүсгэж байгаа. Тэгээд боолоор аваа явчих. Тэрэнд нь төр туслаа сууж идэв. Тэгээд нөө бие муутаанууд нь энд үлддэг. Сайхан сайхан залуучууд Солонгос руу гарчлаа. Дээр нь чи Солонгос руу нэвчсэн үү? Би Солонгос дээрээс орж ирсэн л та. Оо зөө. Тэг юм Солонгосчөөс хойд Солонгосчөөс. Тэгээд Монгол залуучууд ч мундаг ажилтг залуучууд байдаг. Тэгээ наад бол ч авах сонирхол их өндөр гэдэг. Дээр нь би нэг найз нартайгаа хоолны газар суужсэн. Тэгэхэд ард хоёр солонгос ярт. Тэгэхэд миний жинхэн дург үрчсэн. Солонгосоор ярьж тий. Солонгосоор ярьж байгаа. Ирээдүйн солонгосын нутаг бол энэ шүү дээ. Тэгэхээр энэ цаана төрийн ямар бодлого явагдаад байна тийм ээ. Тэр нь тодорхой шүү дээ. Тэрийгэ мэдтсэн байгаа гэдэрч. Тэгэд энэ янз бүрээр л орж ирд юм шиг юм бол та том гүрнүүд. Жишээ нь ходоодор нь орж ирд.